Терминатор байна штэ. Өөрийгөө авруулахаар ирээдүг өстэй робот явуулаад. Яг энэ үйл явдлыг өнөөдрийн кино маань романтик инэдмийн хувилбараар үзүүлнэ. Quag Zion найруулагч эхлээд My Sassy-г 2001 онд гаргаад, үргэлжлээд Winstrack-ыг 2004 онд гаргасан бол Cyborg She гэх энэ бүтээл нь 2008 онд гарч ижээ. Энэ гурван киноны хоорондоо сторины хувьд хамааралгүй ч гэсэн Sassy Girl гэсэн дэмтэй Quag Zion-ы Sassy Girl Trilogy гэж авдаг. Өшөө сонирхуулахад энэ найруулагч маань миний бас айгүй үзэх зортой 2006 онд гарсан Daisy гэх киноны зохиолыг бичижсэн бол хүн болгоны мэддэг классик гэх киногч зохиож найруулж байсан хайр дурлалын төвхүүдийг хүссэн жанраараа бүтээдэг мундаг найруулагч юм аа. Тэгвэл өнөөдөр бүгдээрээ түүний Cyborg She гэх бүтээлийг хамтдаа үзцгээе. Энэ бол 2008 он. Их сургуулийн оюутан Жиро нэг л гонигтай цагаа харан зогсно. Өнөөдөр уг нь түүний төрсөн өдөр нь л дөө. Гэхдээ тэрээр төрсөн өдрөө болгоно л ганцаараа тэмдэглэдэг. Энэ нь ч бүр уламжлал болсон. Өөрөөс нь өөрт нь бэлэг хөхөн байхгүй хөрхий. Өөртөө бэлэг болгуулаа л авдаг. Гэвч энэ үе түүний түрүүжилийнхэн төрсөн өдөр ямар жаргалтай бас онцгой байсныг өөрөө ирэхгүй дурснаа. Нэг жилийн өмнө яг энэ моол дотор алхаж явахад нь түүн рүү нэг сонио хувцастай эмэгтэй байн хараад хөөхөө инээмсэглээлсэн юм. Тэгснээл улаан цан дэлгүүрийн хувцас хулгайлж аваад өмсчихнэ. Жиро үүнийг нь хараа бүр шок. Нөгөөх чинь Жирог хараад инээмсэглсэн хിവэрээл. Яг л түүнийг аль эртнээс удаан хугацааны турш таньдаг байсан мэт. Жиро гараад явхад эмэгтэй дагсан хിവэрээ. Манай хүн ерөн ганцаардмал зоожигч гэлээ. Улаан цай хүн ингэж дагаад авахаар бас паниктнаа. Ядчихад амар хөөрхөн эмэгтэй. Жил болгон төрсөн өдрөөрөө энэ газар ирээл спагетти захиалж иддэг байхгүй юу? Тэгэл өөртөө авсан бэлгээ задлаад байжсэн чинь өнөөх эмэгтэй чинь шууд л хүрээд ирнэ. Тэгснэ менюн дээрх бүхэл хоолыг захиалаа наачдаг. Өнөөдөр энэ охины ч гэсэн төрсөн өдөр юм байна л да. Манай хоёр бие биедээ баяр хүргээл ээжэтэл хоолнот жирээл идэл эхэлвэ. Хаагур нарууд байгаа болдол гэмээр эцээрээ бүр дуучдаг шүү. Өөрөө гаргаас ирсэн юм уу л гэлтэй. Хоолны тооцоо гараад цус харвчин гал алдна. Харин энэ үед охин битгий санаа зовоо би харгалыг гараад байж ийлхэн тэр. Дүнгийн гараал байжсэн чинь түүний төлөх арга нь төлөхгүй зүгтгал байсан байдаг. Мань хоёр нэлээд холдож аваад алин метридэл алхажсэн чинь тэдний араас хоолны газрын менежер хөөсөн хിവэрээл. Зугтаж гүүсээр театр жүжигний тоглолт дундуур хүртэл ороод нохоо төрүүлж байгаа юм шиг юм болно. Ингэж гүн явсаар эцэст нь нэг мэтгэл Жирогийн гэрүү үдэнд хүрээд ирсэн байв. ところがどういうわけか僕たちは僕の部屋の前に来ていた。 Жироч өөрөө анзаарсангүй. Охин гинтэл уйлаад тэр намайг анх энд үнссэн. Намайг их иддэг робчиг алхахдаг. Ахиж хармааргүй байна гэсэн гээл нэг хүнийг бүр газар товтлон мууж гондлоо гарганаа Жирод. Өмнө нь нэг хүн хаягдсан юм шиг байгаа. Ингээд энэ өрөө уучрал өндөрлөх цаг ирв. Охин одоо явах цаг нь болсон. Намайг явахыг бити араараа хийж нүдийг найнуулаад нулимс туслаасаар агаал явдаг. Жирош тэр ягаад ч мэдэхгүй энэ нь их л гүнхтэй санагдана. Яг нөгөө дээж авах шиг л. За одоо хоёроо буцаад явъя. Аян цахилгаан цахилаад энэ хүмүүс явдаг завгүй хотын төвөөр юу болоод байна л гэсэн чинь Жирогийн нөгөө жилийн өмнөх найз охин ахаа гарч ирэх нь тэр. Гэхдээ нэг л вайбөр робчиг дууч гэмээр. Тэрүүгээр байх танхаа гарууд охины хөөрхний гайхаа ангаа агнах гэж бүү аратан мэтэл тойроод авдагч манай хүн супер хүчтэй мөл гэмээр бүгдийг нь язах юмг нухаад хайдаг. Үргэлжлүүлэн цааш моол руу ороод яг түрүүжил хувц сулгаалж өмссөн шигээ хувцаа солиулж амжиж байгаа. Энэ үеэр Жиро өнөөх хоолны газараа ганцаараа төрсөн өдрөө тэмдэглээл байж идэг. Гинтл өнөөх охин ч гараад ирнэ. Эхлээд гайхсан ч мэдээж баярлалгүй яхав. Гэхдээ нэг л өөр. Нөгөө охин ч түүн төрсөн өдрийн дуудуулж өгөөд лайд руу лээлгээл хөөхөө. Гэсэн чинь гинтл тэнд нэг террорист ресторан дөрөв шүршээл эхэлдэг. Аз болж эмэгтэй Жирог бууны сумнаас аврах ба террорист бүр бензин дээр цацаал юу юугүй тэнтгийх таах нэ. Эмэгтэй түүний цохиж унаад нүд ирмхийн зургуу цонхоор гаргаа шидчихнэ. Энэ үйлдэл нь барыг тэнд байсан бүх хүний амийг аварсан л гэсэн үг.
Өнөөх тэрөөч өөрийнхөө авчирсан бензинтэйгээ шатаал дуусдаг. Ингээд тэр хоёр Жирогийн гэрт ирэхэд мань хүн би хүн юм замраагүй биш л дээ энэ төр гээл хөөхөн ичи сандраал. Тэгэл ижсэн чинь нөгөө охины шинэ нүднээс холограм гараад ирнэ. Гайхаад юу юм болоо гэж хартал Жиро өөрөө байдаг буюу ирээдүйн Жирогоос одоогийн Жирод ирүүлж буй мессеж л гэсэн үг. Чиний мөрөөдлийн эмэгтэйг ирээдүгээс явууллаа. Тэр чамайг саяны хоолны газрын буудлаас аварсан байх ёстой гэх ба. Мань хүн тэр буудал цаанаас болж насаараа тахир дутуу болсон юм байлээ л дээ. Тэр харамсалтай явдлыг ийхүү өөрчилж байгаа. Үүний дараа Жиро шоконд орчихноо. Өнөөх эмэгтэй хүн биш сайбор гэдгийг ойлгоод. Тэгээд өөрөөс нь өөртний явуулсан найз охин юм чинь нөгөө юу яаж болох юм болов уу энэ гэж асуусан чинь. Маргааш нь болоход өглөөний цайдар бэлдээл тавьцсан. Жиро дугны гэрийн тэжээвэр гөрүүлээд байгаа байхгүй юу? Цэрийг нь халаад хоол хийсэн ч ах шиг мань хоёрын паян ийхүү эхэлж байгаа. Ингээд л цаашдаа байн хамт яваастай. Хичээл энтрээсээ хоцрох үедээ гээд айх төдийд мөрөн дээрээ үрээл пижигнэн. Эрс мэрц алтан гэж байхгүй. Багш нь хүртэл түүний хичээл дундуур зүрмэлээ энтер гэж шохоод иршидэл дэрлэж чадхаа байсан. Уг нь сайборг штэ. Тэгс мөртлөө хүн амир иднэ. Бас дээрэс нь хөөрхийн болохоор хавийн ирчүүдийг татаа салахгүй. Гэхдээ аз ус нүр өгөхгүй юм да. Их иддэг ч гэсэн арих хууж бол ёстой болохгүй гэдгийг ойлгодог. Нүд мүд нь гэрэлтээд юу аим шиг кино цаашаал юм болно. 사요나라. Жиро хоолны газар цагийн ажил хийдэг бөгөөд энэ үед ч гэсэн тэр хамт л байна. Хүмүүсийн хоол нууцаар хулгайлсан шигээ. Энэ удаа гудамжинд зам руу бөмбөгөө халдсан хүүхэд ачааны машины урдуур орон яг дайрлах гэж байдаг ба гайхамшиг тохиож ахиа хартал хүү замын нөгөө тал зогсож байхын цэр. Түүнийг манай хүн л аварсан мэдээж. Энэ нь Жирог үнэхээр их баярлуулна. Амьдрал үргэлжилсээр одоо тэр хамтаага болохоор гэхдээ хамаагүй дээр. Жиро тулгарах бүхэл жижиг том асуудал тэр тусалдаг. Жирош түүнийг сайборг гэж ялгаж харцахгүй. Түүнд цаг зав анхаарлаа хандуулж хэрэндээ л хэрхэн цагийг зугаатан өнгөрүүлэх вэ гэдгийг заах гэж байна. Нэг өглөө сэртэл манай хүний нүур битүү хар хөө болцсон байдیں۔ Тэгснэ юу басныг нэгсэн тайлбарлахгүй. Гэхдээ Жиро зураг тасаамагцаал юу болсон учрыг ойлгодог. Нэг нь нууцлаг эмэгтэй шатаж буй байрлагаас хүүхдүүдийг аварсан гэ мэдээ гарч илгүй яах вэ? Жиро ч нөр ганцаар штэ. Яагаад түүнээс төрсөн нутагтаа нэг очиж болохгүй бэ гэж асуухад тосгонон газар хөдлөөс бол сүрсэн. Одоо сирен засагдаад оцсон ч баг танихгүй газраас ялгаагүй болсон болохоор очоод хэрэг байхгүй л гин. Харин сайборг түнд хандаа ирээдүйн Жиро хэзээс төрсөн нутагтаа эргэж очоогүй дэ их харамсаар байгаад үхсэн гэдгийг шууд хэлээд хайдаг. Хүнч үхэн жам л да. Гэхдээ өөрийгөө үхсэн гэж сонсож сочирдэн ш дугаасаа. За тэгээ манай хоёр автобусанд суугаад явнаа. Жирог тосгонд юу ч харсан бай хинтэж юу ч битгий яриараа гэж амлалт аваад тэр хоёр орхон тэр. Бүх зүйл урдын адилаар байсанд үнэхээр шоконд орно. Яг хүүхэд насндаа буцаал ирсэн мэт. Тэнд байх хүмүүс, найзууд нь тэр хараад нүдэндээ ч итгэхгүй. Ингэж явсаар жаахан Жиро эми дээрээ гүн очиж байгаа мөчийг хардаг. Жиро кай? おばあちゃん。Жиро нано кай? Дэлхий дээр хамгийн хайртай нөмөртэй хүн нь түүний эмээ байхгүй юу? Гэвч яг үнэндээ эмээ нь биш түүний ээж байжээ гэдгийг том болоо мэдэж авсан. Хүмүүсийн хил амны бай болж хүүхдийн шоглох үе гээл хөөхий өөрийгөө эмээн гэсээр үсгсэн байлээ. Багадаа нууж байсан өөртөө үлдээсэн захиагаа олж уншдаг ба мундаг эрдэмтэн болсон гэж найдаж байна гэх өөртөө бичсэн захиаг хараад сэтгэлний хөдлөнөө. Тэрэл байгаагүй бол энэ бүх зүйлийг мэдрэх боломжгүй байсан гэд түнд чин сэтгэлээсээ баярладаг. Тэд буцаа гэртээ ирснээс хойш Жиро хэсэг ядарч эмнэлэг твдэх хэрэгтэй болдог. Сайборг түүнийг сахиж хамгаалсан хэвээрэл. Энэ үед Жиро түнд үнэхээр хайртай болж байгаагаа ойлгоно. 僕の心を感じられるようになってきてるのだろうか。それとも Нэг өглөөс ирээд мэдээ хартал нэгэн сургууль террорист халдлагад өртөж байгаа нь тэр. Террорист маш олон сурагчдыг багтаанд барьцаалж авсан учраас цагдаа нарч ойртож чадахгүй байдал үнэхээр хэцүү. Энэ үед гинт нэг эмэгтэй пижигнэл гүйж ороод алан идэвчийг цонхоор нь гаргаж идчихдэг. Ингээд цагдаа нарч байдлыг гартаа аван бүх аюул ард туцарнаа. Жиро сурагчид аврагдсанд баярлаад өөрөө ирэхгүй л нулим сонгоно. Түүний найз зөвхөн супер баатрал гэсэн үг. Баярлалгүй ах уу.
Сайборг түн тайлбарлана. Гудамжинд ачааны машин дайруулах байсан хүүхэд, барилга дотор шатах байсан хүүхдүүд, мөн энэ сургуульд ирэх буудалцаан гээд энэ бүхэн нь нөгөө ирээдүйн Жирогийн хувьд болцсон зүйлүүд байхгүй юу? Тэгээ өөрт нь үнэхээр хэцүү байсан болохоор ингээд ч болов энэ үйл явдлуудыг эргүүл залруулж байгаа нь. 決して起きてはならなかったと話した。 Одоо бүх зүйл тодорхой. Тэр Сайборгод нэгэнт дурлж хайртай болсон. Түүнийг зориг гарган үнсэх үед харамсалтай Сайборг юу ч мэдэрсэнгүй. Юу ч мэдрээгүй Жирогийн урмыг хугалсан ч гэхүү сэтгэл нь өвднөө. Шүн түүнийг унтж байхад нь Жиро уушлал гуйдаг. Тэрээр яахаа мэдэхгүй хүнээс л хүсч болох зүйлийг түүнээс хүлээгээд байгаагаа мэдж байгаач ядаж өөрийнх нь сэтгэлийг ойлгоосоо мэдрээсэй гэж их хүснэ. Ингээд түүний дагуулж клуб энтер явбал чадгаараа өөрийгөө хардуулах гээл үзэж тардаг. Өөр охинтой бүжгэлж мүжгэлээл. Мань хүний нэг тоосон шинж байхгүй. Тэгээ зогсохгүй Сайборгийн хүмүүс найрах гал байсан болохоор өөрөө харамлал таарнаа. Бүр уур нь хүрээл гараа явдаг. Хамт яваа охиндоо Сайборгийг өөрийгөө нь хамгаалагч энтер гээл. Одоо харин эцсийн арга хэрэгжилж үзэж байгаа. Нөгөө охины чинь үнсүүл харах болов гэж ойрцсон чинь юу юуг мань хүнийг алгадаал хайдаа. Тэгэнгүүт Сайборг тэр охиноор шаларчд юм байгаа сте. Угаасаа хамгаалах зорилготой юм чинь. Жиро жоохон угаа согтууч байсныг хэлэх үү. Юмс өөрийнх нь хүснээр болохгүй байсан болохоор нэлээд цухалдаж бачварсан. Тэр уураач Сайборгд гаргацдаг. Чи дэндүү хийддэг. Ийм болих гээл бүх зүйлийг нь дурдаал эцэст нь би чамайг агж хармааргүй байна. Нүдэн айн гэж үлдээгээл орхио яваад өхөн тэр. Маргааш нь болоход Жиро тэр үед хэлсэн бүх үгэндээ гимшнэ. Энэ муу архинаас л боллоо гэсэн шиг. Даанч одоо тайлбарлаад уушлалгүй гэсэн чадахгүй. Тэр одоо дэрэгдэн байхгүй. Хаанаагаа бүү мэд. Түүний амьдрал эргээд урдын хайлаар өөдгөр гунаг болов. Одоо түүнийг хамгаалах хүн байхгүй болохоор багш нь захиад ирлэх хэвстэй. Цаг мөч бүхэнд л түүнийгээ бодно. Бүр хийм хүртэл харнаа. Гуниглын дээр гуниглж байгаа. Сайборг тэр их муухай үгсийг хэлсэн. Одоо хамт байхгүй ч гэсэн Жиро гисэрэл байгааг нь ойлгодог. Түүний ганцаардах үедээ тантай байх гэж мууруулдээсэн. Цонхных нь өөдөөс харах эвгүй билбордоос айгаад хөшгөнөдөггүй байсан бол тэрийг нь арилгаад өөр зурагч зурцсан. За ингээл байж исэн чинь гинт амар хүчтэй газар хөдлөж эхэлнэ. Хот тэр чигтээ норж буйлмэд. Бараг өвчлөөд ял гэсэн чинь Сайборг маань яг цагаа болоо гарч ирхэн тэр. Жиро шууд л түүнийг тэрвэн хичнээн их санснаа хэлээд хэлсэн бүх зүйлдээ уушлалгүйдэг. Гэхдээ аюул дуусаагүй байсан тул эхлээд амьд гарах хэрэгтэй. Бүхэл хот балгас болсон. Жирог дагуулаад замд учрах бүх саад толгорыг даваал аюулгүй газарлуулж зүтгэдэг. Гэвч энэ их өмнө дундаас тэд амархан зүгтэж чадсангүй. Том оврын машинд тэр хоёр хувил мөргүүлэх шахдагч Жирог аварж дөнгөдөг. Найз өхөн мань үхшлээл гэж байна. Харин аз уулж яагаачгүй байдаг ба тэр хоёр дахин нэг учирч их сэтгэл амарнаа. Даанч энэ явдал нь удаан үргэлжилсэнгүй. Энэ удаа тэдний дээрээс барилга нураад ирхэн тэр. Зүгтх завдалж гарсангүй Жирог түлхэж ламждаг. Энэ үеэр газарч том ангал үүсч Жирооч үхлийн ирмэгдэр ирэв. Аз болох Сайборг маань амьд байхад дэж нурангад харагдаад ямар ч хөдлөх боломжгүй болсон байдаг. Жирог аврахын тулд түнд өөр сонголт байсангүй. Нурангийн эсрэг хүчтэй түлхэн өөрийнхөө биеийг хоёр уwaаж Жиро руу мөлгсөөр очин түүний амийг авардаг. Аврагцсан ч гэлээ өөрийнхөө найз өхнийг ийм байдлаа байгааг хараа бүр үхэн штэ. Сайборг түнд хурдан зүгтгийг сануулсан ч Жиро түүнийг орхиж явсангүй. Ингээ эцэст нь Сайборг инээмсэглэн хайрлуулахын мэдрэмжийг анх удаа ойлгох нь тэр. 何言ってんだよ。一緒に行く。僕一人なんかで行けないよ。私あなたの心を感じることができる。 Жирог үнэхээр амьдруулахыг хүсч мөн өөрийгөө ийм байдалтай байхыг харуулмааргүй байсан юм. Нурангч үргэлжилсээр Жирог түлхэн холдуулахаас өөр арга байсангүй. Энэ бүх газар хөдлөлтийн дараа Сайборгийг хайсар нэг юм олох бөгөөд тэрээр бүр мөсөн ажиллагаагүй болсон байдаг. Одоо хичнээн уйлж дуулаа сэрээжгэж гуйсан ч нэмэргүй.
Энэ явдлаас 61 жилийн дараа Жиро бүх насаараа ганцхан зүйлд өөрийгөө зориулсан бөгөөд эцэст нь сайборгийг ахин бүтээсэн. Түүний дурсамжийг сэргэн хэдий Жиро хөгшөрсөн ч гэлээ тэр хоёр дахин нэг удаа уулзсан юм. Тэд төрсөд рүү тэмдэглэн бүхий л хугацаанд хамт байсан бөгөөд тэр хоёр хөдлөлдсөн чигээр Жиро ертөнцийн мөнхсийг үзүүлвэ. Энэ явдлаас ч хойш бүр олон жилийн дараа нэгэн эмэгтэй сурагч найз нь яг чамтай адилхан сайборг музейгээс олж харлаа гэхэн тэр. Энэ нь Жиро өөрийн бүтээсэн сайборгийн хамт музейд хадгалагдаж байсан нь юм. Өөртөөгөө үнэхээр адилхан байгааг хараад их гайхнаа. Дуудлага худалдаа болох бөгөөд өнөөх охин ч өөртөөгөө адилхан сайборгийг зүтгэсээр агаад өөрийн болгож авдаг. Ингээд сайборгийн бүх датаг өөртөө хуулж аван юу болсныг харж ойлгоод Жиро тэр даруйд татагдах болсон юм. Үүнээс улбаалan тэр цаг хугацаагаар аялсан бөгөөд Жирог сайборгтой уулзахаас яг жилийн өмнө оцсон нь тэр байв. Охин Жирог харамгцаал анхны харцаар дурлсан. Гэсэн ч явах ёстой байсан учраас түн сэтгэлээ хэлж чадаагүй юм. Түүнтэй богинохон хугацаанд байж болох хамгийн их дурсамжийг бүтээх гэж хичээсэн. Түүний уйлаад байсан шалтгаан нь сайборгийн бүх ой санамж түнд яг өөрийнх нь мэт байсан болохоор тэр бүх мэдрэмжүүдийг санаж байсан гэсэн үг. Ингээл түүнийг үлдээн буцаад өөрийн цаг хугацаанд оцсон ч эцэст нь тэр тэсэлхүү Жирогийн амьд байх цаг үед ахиа ирсэн. Энэ удаа түүний хамтаар амьдрахаар шийдсэн юм. Учир нь түүний сэтгэлийг мэдэрч байсан учраас. 私は感じる。彼の心を感じることができる。 За ингээд энэ удаагийн бичлэг маань энэ үрээ дуусч тань бичлэг маань таалагдсан бол subscribe дарахаа бити мартаарай. Мөн лайк дарж коммент хийх зүйлдээ бол маш их баярлалаа. За ингээд хэдүүлээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр таа.